Сайн мэцхан уу та бүхэндээ шинэ 7 хоногийн мэндийг хүргье. Хариуцлагатай байж халдвар хамгааллын дэгдлмэй яг хөтлмөрөвдөг эргэн танд баярлаа. Таны хажууд хин нэгэн хариуцлагагүй халдвар хамгааллын дэгдлмэй мөрдөхгүй байх юм бол та бас анхааруулж өөрийнхөө аюулгүй байдлыг болон тухайн хүний хайртай хүмүүсийнх нь аюулгүй байдлын төлөө тухайн хүн шаардлага тавиарай. Эргэн бүрийн хариуцлагатай үйлдэл нь халдвар төвшнийг бууруулахад чухал үүрэгтэй гэдгийг та бид хамтдаа хичээж хамтдаа бас сануулж амжилье. Та өвдөхгүй байх юм бол таны эргэн тойрны хайртай гэр бүлийн гишүүд өвдөхгүй байна гэдгийг та бодож нэг удаагийн уулзалт, нэг удаагийн найз нөхдийн бүн зугаа цэнгэл за эсвэл нэрээ татчих юм бол эсвэл таны хэн нэгэн найз нөхөд чинь энд нэг бүн уулзалт байна олоолаа сайхан цуглараа гэж ингэж уруу татсан ч гэдэг юм уу эсвэл танд нэг юм санал тавьсан нөхцөлд бол та тийшээ очихгүй байж өөрийгөө нэг удаа төвчж өнгөрөөгөө тэгэх юм бол та энэ зуны дэлгэр цагт өвдөхгүйгээр өөрийгөө эрсдлээс хамгаалж чадах ийм боломж байгаа шүү гэдэг та бүхэндээ хэлмээр байна. Учир нь юу гэдэг юм бол бас сүүлийн үед гарч байгаа энэ халдварын тохиолдлын тоон дотор бол найз нөхдөрөө уулцсан, гэр бүлэрээ уулцсан, заагаар салхинд гарсан, за эсвэл хамт олноороо уулцсан иймэрхүү тохиолдлууд бол мэрсээр бүртгэгдэж байна. Эндээс голомтлон гарч байгаа тохиолдлууд гарч байгаа учраас хэдүүлээ иймэрхүү уулзалтыг бол хориглох хэрэгтэй байна. За нөгөө талаас та хэн нэгний гэртээ өрөхгүй байх нь эргээд гэр бүлээ хамгаалж байгаа хамгийн том алхамчин болно шүү гэдэг та бүхэндээ сануулъя. Таны итгэж найддаг хэн нэгэн гэрт чинь нэрээ танд халдвар одоо тараачаад явахыг үүсгэх аргагүй ийм нөхцөл байдал байгаа учраас хамтдаа энэ бүхэн дээр хариуцлагатай байх зайлшгүй шаардлагатай байна. Ингээд та бүхэндээ халдварын тохиолдлын тоо болон нөхцөл байдлаа холбоотой мөн дархлаажуулалттай холбоотой мэдээлэл танилцуулъя. Сүүлийн 24 цагт 6248 хүнээс шинжилгээ авахад 1177 тохиолдол бүртгэгдлээ. Та бүхэндээ дахиад хэле 6248 хүнээс шинжилгээ авахад 1177 тохиолдол бүртгэгдэж байна. Ингээ бодох юм бол тохиолдлын тоо өндөр байна. Энэ шинжилгээний дотор эзлэх эерэг хэзэх хувийн тоо бол маш өндөр байгаамаа. За 1177 тохиолдол нь бүгдээрээ дотоодод халдвараар бүртгэгдсэн. За Улаанбаатар хотод 867 тохиолдол бүртгэгдсэн бол хөдөө орон нутгад 310 тохиолдол бүртгэгдлээ. Хөдөө орон нутгийн тохиолдлын тоо бол эрс нэмэгдэж байна. За энэ коронавирус COVID-19 өвчний улмаас бол 2 хүн нас барсан байна. 64 настай эмэгтэй 5 сарын 30-нд оншин батлагдаж эмнэлэг тэмцэн эмчилүүлж байсан. 34 настай эрэгтэй 6 сарын 4-нд оншин батлагдаж эмнэлэг тэмцэн эмчилүүлж байсан. Эдгээр 2 хүн маань коронавирус COVID-19 өвчний нэг хүн тэлбэрээр нас барсан байна. Энэ хүмүүсийн ар гэр төрөл төрөсдөд гүн эмгэнэл илэрхийлээ. За эдгэрсэн мэдээллийг та бүхэндээ танилцуулъя. Сүүлийн 24 цагт 300 хүн болов эдгэрч эмнэлгээс болон гэрийн хяналтнаас гарлаа. За эмнэлгээс 144 хүн бүрэн эдгэрч гарсан болов гэрийн хяналтнаас хөнгөн хэлбэрийн онцтойгоор эмчилгээгээ авч байсан. 156 хүн болов гэрийн хяналтнаас бол гарч өрхийн эмчийн дүгнэлтээр бүрэн эдгэрсэн гэсэн ийм бичгийг авсан байна. За та бүхэндээ хэлсэн орон нутгад бол халдварын тохиолдол хэрс нэмэгдэж байна гэж. Сүүлийн 24 цагт 310 тохиолдол орон нутгад бүртгэгдлээ. Орон нутгад бүртгэгдсэн тохиолдлуудыг аваад үзэх юм бол Эрдэнэт хот буюу Улаан Орхон аймагт 50 тохиолдол, Дархуул аймагт 19 тохиолдол, Хөвсгөлд 23 тохиолдол, Булган аймагт 13 тохиолдол, Сэлэнгэд 12 тохиолдол, Хинтэд 20 тохиолдол, Төв аймагт 59 тохиолдол, Дорнотод 2 тохиолдол, Сүхбаатарт 2 тохиолдол, Говь Сүмбүрт 9 тохиолдол, Дундговь 6 тохиолдол, Өвөрхангад 9 тохиолдол, Говьалтад 12, Баян Онгорт 22, Арангад 29, Булганд 13, Увсад 11, Баян Улгий 4, Ховдод 8 гэсэн ийм 310 тохиолдол бүртгэгдлээ. Орон нутгад халдварын тохиолдол эрс нэмэгдэж байгаа хэд хэдэн шалтгаан байна. За энэ дотор бол мэдээч хэрэг энэ улаан бүсээс буюу Улаанбаатар хотоос орон нут руу чиглэж байгаа иргэдийн хөдөлгөөнтэй холбоотой тохиолдлууд байна. Үүнээс гадна орон нутгийн энэ кластерсан голомтуудаас дархаж байгаа халдваруудын тохиолдол бас нөлөөлж байна. За нөгөө талаас нь бол бас орон нутгийн зарим нэг иргэд маань халдвар хамгааллын дэглэм баримтлахгүй байгаа ийм бас дутагдал байна гэж ингэж бол мэрэгжлийн байгууллагууд өгнөж байна. Хэрвээ орон нутгад тамдирдаг та хэрвээ Улаанбаатар хотоос эсвэл өөр аймаг орон нутгаас таны гэр бүл, найз нөхөд, хамаатан садан чинь танаа зочлохоор очно гэх юм бол та хүлээн авахгүй нэг удаа одоо муухай занд гаргаад хамаагүй ер нь хүлээн авахгүй байх тал дээр бол өөрийгөө халдвар хамгаалаас хамгаалаарай гэж хүсмээр байна. За мөн та хэрвээ хөдөө орон нутг руу хин нэгэн айл зочлие гэж бодож байгаа бол та тийшээ явахгүй байх нь эргээд та бол халдвар хамгааллын дэглэм баримтлах өөрөө халдварт өртөхгүй байх, өрөөл бусдыг халдварт өртүүлэхгүй байх ийм талтай шүү гэдэг та бүхэндээ дахин анхаарал зөвлөх байна.
За одоо харин та бүхэнд хяналтанд байгаа хүмүүсийн мэдээллийг танилцуулъя. Хяналтанд байгаа гэдэг маань эмнэлэг төвтөн эмчилж байгаа болон гэрээр эмчилгээ үйлчилгээ авж байгаа хүмүүсийн тоо юм аа. За нийтээ өнөөдрийн байдлаар 6253 хүн Улаанбаатар хотын 30 гаруй, за хөдөө орон нутгийн 20 орчим эмнэлэг төвтөн эмчилж байна. Монгол эрүүл мэндийн яамны зүгээс бол эмнэлгийн орны тоог зохион байгуулалтыг бол хэд хэдэн үе шаттайгаар хийсэн байгаа. Өнөөдрийн хэмжээнд бол тодорхой орны тоог нэмэгдүүлээд ингээд 6253 болгоод нэмэгдүүлсэн ийм байдалтай байна. За хөнгөн хэлбэрийн 3740 хүн эмнэлэг төвтөн эмчилж байна. За хүндөвтөр хэлбэрийн 1868 хүн бол өнөөдрийн байдлаар эмнэлэг төвтөн эмчилж байна. За хүнд хэлбэрийн 515 хүн бол байгаа бол маш хүнд хэлбэрийн 130 хүн эмнэлэгт байна. За гэрээр болон хөнгөн хэлбэрийн онцтой байгаа иргэдийн зүгээс биеийн байдлаа бол өөрөө үнэлж биеийнхээ нөхцөл байдлыг маш сайн хянах шаардлагатай байгаа. Хэрвээ та өрхийн эмнэлэг рүүгээ бол биеийнхээ ямар нэгэн байдлаар өөрчлөлт орох юм бол уцтайж зөвлөгөө авах, за эсвэл шаардлагатай лавлах хуцснуудаас зөвлөгөө авах юм боломжтой байгаа шүү. Таны биед зовөр илэрч, за хүндрэг шинж тэмдэг гарах юм бол яаралтай өрхийн эмчтэй хандаж бол арга хэмжээг авахлах нь хамгийн зөв сонголтоо гэдгийг мэрэгжлийн эмчнэр зөвлөж байгаа. Учир нь юу гэхээр зарим нэг иргэдийн зүгээс гэрээр багт хугацаанда бас бие баг зэрэг хөндрүүлэх ийм эрсдэл байгаа учраас энэ талын зөвлөгөөг бол эмч нар өгч байгаа маа. За өнөөдрийн байдлаар гэртээ бол нэг 5773 хүн хөнгөн хэлбэрийн онцтойгоор эмчилгээ үйлчилгээгээ өрхийн эмчийн хяналтанд орж байна. Ингээ гэрээр эмчлэгдэж байгаа хүмүүсийн хянах энэ нүр их ажлыг бол хийж байгаа өрхийн эмч нартаа бол маш их баярлаа гэдэг тав хүндээ хэлмээр байна. Тав хүний ачаалал өндөр байгаа гэсэн хэдэж бас энэ хүмүүсийг хянах, за хүмүүсийнхаа биеийн байдлыг тогтмол хянаж захимаар уцаар энэ биеийнхэн байдлыг бол хянаж байгаа энэ ажил үүрэгтэй хариуцлагатай байгаа эмч нар тав хүндээ баярлаа. За иргэдийн зүгээс ч гэсэн заавал эмчээ уцтахаас уцтгийг хүлээхгүйгээр та өөрөө бас өөрийнхөө биеийн үнэлэмжийг өдөртөө эмнэлэг рүүгээ ингээд хянаад хилээд ингээд явах нь бол эргээд бас хаанаа хариуцлагатай таны өвчин хүндрэхээс сэргийлсэн ийм алхам болно шүү гэдэг та бүхэндээ дахин хэлье. За өвдөж байгаа хүмүүсийн хувьд бол сандарч болохгүй, та аль болох тайван байж мэрэгжлийн эмчнэрийн зөвлөгөө зааврыг бол даах нь хамгийн зөв алхам шүү гэдэг та бүхэндээ дахин анхааруулъя. За дэлхийд дахин нөхцөл байдал мөн хүнд хэвээр байгаа. 386217 хүн бол өвдчихсэн байна. 9272 хүн энэ өвчний улмаас дэлхийд дахинд нас оржээ. За 482643 хүн сүүлийн 24 цагт дэлхийд дахинд энэ өвчнөөр өвдөд эдгэрсэн байна. Дархлаажуулалттай холбоотой мэдээлэл та бүхэндээ танилцуулъя. За дархлаажуулалтын явц бол баг зэрэг саарсан ийм амралтын өдөр байсантай холбоотойгоор баг зэрэг саарсан байна. За 14563 хүн болол нийтдээ улсын хэмжээнд дархлаажуулалтанд хамрагдлаа. За үүнээс дотор нь задлаад юу дэлгэрүүлэлт авах гэх юм бол 5626 хүн Улаанбаатар хотод дархлаажуулалтанд хамрагдсан. За 800 орчим хүн 1-р тундаа, 4000 гаруй хүн бол 2-р тундаа Улаанбаатар хотод хамрагдсан байна. За харин хөдөө орон нутагт 8937 хүн дархлаажуулалтанд хамрагджээ. За ингээд өссөн дүнгээр нь аваад үзэх юм бол Улаанбаатар хотод 1-р тундаа өнөөдрийн байдлаар 956658 хүн бол 1-р тундаа дархлаажуулалтанд хамрагдаад байгаа. Эдгээрийн 2-р тундаа 803143 хүн нь хамрагдаад байна. За харин орон нутагт 915398 хүн 1-р тундаа хамрагдсан бол 2-р тундаа 722409 хүн хамрагдаад байна. За энэ 722409 хүн гэдэг бол 2-р тундаа хамрагдалт 64.8% хөдөө орон нутагт байна. За улсын хэмжээнд аваад үзэх юм бол өнөөдрийн байдлаар 1872056 хүн бол 1-р тундаа хамрагдаад байна. Харин 2-р тундаа 1525522 хүн хамрагдлаа. Энэ нь улсын дүнгээр аваад үзэх юм бол 73 орчим хувьтай байгаа маа. За насны бүлгийн хувьд аваад үзэх юм бол өнөөдрийн байдлаар 100% дэ хүрсэн 65-аас 69 насныхан бол 100% дэ бол бүрэн хүрч бүгд дархлаажуулалтанд хамрагдсан байгаа. За харин хамгийн бага хамрагдалтай нь 25-аас 29 насныхан байна. Эдгээр насны иргэд нь бол дархлаажуулалтанд зайлшгүй хамрагдах шаардлагатай байна. Хэрвээ та яагаад хамрагдахгүй байгаа вэ гэдэг дээрээ бол тодорхой хэмжээний шалтгаан байгаа бол мэрэгжлийн байгууллага эмчтэй зөвлөлдөж бас хамрагдах боломжтой хэсгээ бол сайн давлаарай. За дөрвүүдийн хувьд бол ер нь өссөн дүнгээрээ 2-р тунгаа сүлийн үед өсөж байгаа. За орон нутгийн хувьд ч гэсэн мөн өссөн дүнгүүдэрээ байна. За хамгийн бага хамрагдалтай нь бол 70 орчим хувьтай байгаа. За дэлхийд дахин дархлаажуулалт бол 210 улсад эхлээд байна. Өнөөдрийн байдлаар 2,121,220,397 иргэн дархлаажуулалтанд дэлхийд дахин хамрагджээ.
Ингээ та бүхэндээ нөхцөл байдлаа холбоотой мэдээллийг танилцууллаа. Хэдхэн хормын дараа та бүхэндээ эрүүл мэндийн яамны газрын дарга Инх сайхантай цаг үеийн нөхцөл байдлын талаар ярилцах болно. За анхаарлаа хандуулж байгаа та бүхэндээ баярлалаа. Инх сайхан даргатай цаг үеийн нөхцөл байдлаа холбоотой мэдээллийг танилцуулъя. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. Өдрийн мэнд хүргэе. Ерөнхийдөө өвчлөл нэмэгдэж байна тий. Учир шалтгаан нь ер нь юу юм бэ гэдэг иргэд бас их олноор асуугаад байна л та. Өвчлөл нэмэгдээд байгаа шалтгаан бол яг юунаас вэ гэдгийг яг энэ давхар судалгаачд маань ер нь юу гэж дүгнэж бас хариу арга хэмжээ авч байгаа болоо. За тэгэхээр өнгөрсөн 7 хоногт харьцуулахад өвчллийн тохиолдол нэмэгдсэн байна. За шинэ бүртгэсэн тохиолдлууд нэмэгдээд нөө ар хатаг болс өссөн байна. Энэ болохоор нэгээс одоо нэг хүнд халдвар тараах эрсдэл нэмэгдсэн гэж ойлгож байна. За энэ слайдын дээр одоо Израиль улсын чи харагчлаа нэлээ. Вакциныхаа 2 дугаар тун эхлэхдээ тэр үедээ хөл хорой тогтоогоод тэрний дараа бас тодорхой хугацааны дараа халдрын тохиолын тоо буурсан байгааг энэ зурганаас харж байна. Өөрөлдөл ингээд вакцины 1-р тун биш 2 дугаар тун эхлэхэд л ингээд хөл хорой тогтоогоод аажмаар вакцины одоо энэ нөлөөгөөр халдрын одоо тохиолын тоо буурч байгаа. Тэгэхээр бид нэрсэндээ вакцинт хамрагдсан одоо байдлаар нь хүмүүсүүдийг үзэхэд вакцины хийлгэснээс 14 хоногийн дараа халдвар авч байгаа хүмүүсүүдийн байдлыг судлаад үзэхээр вакцинт хамрагдсан хүмүүсүүд нь бол халдвар авах байдал нь ингээд буурч байгаа. Харин вакцинт хамрагдаагүй хүмүүс илүү их одоо өвчлөж байгаа байдал нь мэдэгдэж байна. Одоо жишээлбэл 2 тон хийлгээд 14 хоногийн дараа халдвар авсан хүний тоо бол 0.5% байгаа даа л да. За энэ болохоор одоо Америкийн нэгдсэн улсын одоо тийм ээ COVID-19-ийн нөхцөл байдал ер нь хэр байгаа юм хизээ одоо хэвийн горим руугаа шилчих гэсэн юм давч өгүүлэлтээр харж яхад за вакциныхаа ингээд 2 дугаар тунг авснаас хойш 14 хоног энэ болохоор нэг хүн биш тийм ээ нийт хүн амын одоо дор хаяж тий 60-70% нь тий дээжлэх юм бол одоо 80% нь ингээд вакцинда хамрагдсан нь хамрагдаад тэгээ 14 хоногийн дараа хэвийн горимдоо шилжих тэр талаар бол юм байгаа юм. Тэгээ ямар хүмүүс одоо юунд хамрагдаад байна вэ? Өвчлөөр илүү хөвчлөөд байна вэ гэх тэгэхээр арх ус өвчтэй хүмүүсүүд байна. Аа тэгээ ялангуяа одоо энэ судалгааны энэ Lancet болон бас сэтгүүлээс харж яхад суур өвчтэй хүмүүсүүд нь илүү хөвдөж, суцны эмгэгтэй хүмүүсүүд эндтелисийн үйл ажиллагаа хямарсан хүмүүс илүү хөвчөж байна гэсэн ийм судалгааны ажилд харагч байна. За энэ болохоор Монгол улсын хэмжээнд вакцины тун хийлгсэн хүмүүсүүдийг харуулсан байна л да. 1-р тун хийлгсэн хүмүүсүүд улсын хэмжээнд 21 хонс нь хэд байгаа юм? А тэгвэл 2-р тун хийлгсэн хүмүүсүүд улсын хэмжээнд 36.5 буюу 3 хүндт минь нэг нь. А тэгвэл Улаанбаатар хотын хэмжээнд 60.9%. А харин нийт одоо аймгийн хэмжээнд 15.6 байна. Тэгэхээр 2 тунгийн дараа 15-аас дээш хоног болсон хүмүүс аймгийн хэмжээнд 15% гэдэг чинь одоо харьцангуй бид нэр тэр төвдө хүрээгүй учраас аль болох олон хүн цугласан газар очихгүй байх хэрэгтэй байна. Маска сайн зүүж байгаа манай ард юм. Харин болохоор олон хүн цугласан газар очиод байгаа. Тэгэхээр аль болох найр надам хийхгүй байвал зүгээр байна. Олон хүн цугласан арга хэмжээ тий ой тэмдэглэл арга хэмжээг одоо хойшлуулах нь бол хамгийн цагцтай хөвлөр гэж бодож байна. Яад гэвэл нөгөө олон хүн цуглогдсон нөгөө халдвартай хүнээс халдвар авах эрсдэл нэмэгдэж байгаа. Тийм учраас би энийг хэлсэн байна. Одоо чинь вакцины тариулаад байгаа хэрнээ өвдөд байна гэдэг иргэд асуугаад байгаа. Гэтэл чинь бол вакцины тариулсан гэсэн нөгөө халдвар хамгааллын тэглэмээ баримтлахгүй бол одоо чинь 15-аас дээш хоног болцсон буюу бүрэн тунгаа аваад ёо дархлаа тогтох хугацаанаас хойш олж байгаа хүн бол дөнгөж 36% байна улсын хэмжээнд. А нөгөө талаас энэ бол зөвхөн 18-аас дээш насны хүн ам доторх тоо гэхээр бүр цаана өргөн утгаар нь аваад үзэх юм бол энэ бүр болоогүй байна гэдгийг илэрхийлээд байгаа нэг үзүүлэлт гэж харж болох уу? Болгүй яг уу. Өөрөлдвөл одоо вакцины хийлгээд 15-аас дээш хүн жоохон ердөө 3 хүний нэг нь байна. За аймаг дээр бол бүр цөөхөн байна. Аймагуудын төвшөнд яагад гэвэл бид нар чинь дөнгөж саяхан л өргөн одоо нийт хүн амаа хөдөө орон нутагт вакцинжуулж эхлээд ердөө 20-ийн хонжоо. Тэгэхээр энд бол хугацаа хэрэгтэй. Тэгээд өвчлөж байгаа хүүхдүүдийн дотор хүүхдийн өвчл сүүлийн 14 хоногт бол нэмэгдээд 27% орж ирсэн. А нийт хүүхдүүд болохоор нэг 22% 5 хүүхдэд нэг нь
таван хүн тутмын тохиолын нэг нь хүүхдийн өвчлөж байна. А зөвөр сүүлийн 14 хоногроо үзэх юм бол хүүхдийн өвчлөл нэмэгдээд 27-28% эзэлж байгаа. Энэ нэг нь вакцины хүсгэргүй өвчлөл орж ирж байгаагийн нэг шалтгаан байж болох уу? Тийм, болно. Өөрөөр хэлбэл нөгөө хүүхдүүдийн эзлэх хувийг болохоор хараад үзэх юм бол өвчлөлийн хувь нь нэмэгдэж байна. Энэ болохоор тэр вакцинд хамрагдаагүй хүмүүсд илүү хөвчлөх ийм эрсдэл харагдаж байна л да. Бус тус 10 болохоор ингээд 12-аас дээш насны хүмүүсүүдийг хүүхдүүдийг бас вакцинд хамруулад ирж байна. Энэ болохоор нөгөө хүүхдүүд өвчлөсөн гэсэндээ бас эрсдэл бас байна аа, тий? Ялангуяа нөгөө тэр дотор чинь зарим нь алхах сөрөгчтэй хүүхдүүд байгаа. Тэгээ тэр хүүхдүүд өвчлөх юм бол бас хүндрэх насрах эрсдэл байгаа учраас бас энэ дээр дэлхийн улс орнууд бас анхаарал хандуулж эхэлсэн байна. За энэ болохоор 6 сарын 5-ны өдрийн байдлаар хүмүүсийн одоо өвчлөл юу нэр байгаа юм бэ, тий? Насны бүлгээр, тий? Мэдээч хэрэг идэвхтэй нөгөө 18-аас тий 59 насны хүмүүс илүү хөвчлж байгаа. Гэхдээ хүүхдийн өвчлөл бас нэмэгдээд эзлэх хувь нас нэмэгдээд ирж байгаа ийм төр зураг харагдаж байна. Тийм учраас бид бүхэн одоо аливаа нэг байдлаар хүүхдэд бас ингээд амны халтаа тогтмол зөв хэрэгтэй байна. Хүүхдийг хөөр сайн хоолж явах хэрэгтэй байна. Хүүхдэд тавь хараа ханалтыг сайжруулах хэрэгтэй. Түүнээс гадна олон нийтийг хамарсан одоо тийм үйл ажиллагааг аль болох цохион байгуулахгүй, ой тэмдэглэлт одоо ямар нэгэн арга хэмжээг дараа жил болж хойшлуулсан ч болохоор тийм төр зэрэг бас харагдаад байгааг бид бүхэн анхаарах хэрэгтэй байгаад байгаа юм. За энэ болохоор анхаарах хэмжээний чиглэлүүд харагдаж байна. За тиймэрхүү байдалтай байна. Орон нутгийн ер нь бас тохиолын тоо нэлээд нэмэгдээд хэм ийм хандах гараад эхэллээ л дээ. Ер нь энэ тань чиглэлд ямар хариу арга хэмжээг авч ажиллаж байгаа болов? Орон нутгаас болохоор бид хүн одоо ямар чиглэл өгч байна вэ гэвэл аль болох одоо хүмүүс одоо аялах бол нэг дор дөрвөөс олон хүн аялж болохгүй. Хэрэв ямар нэгэн уулзах бол 10-аас олон хүн уулзах болохгүй. Одоо хэрэв хүүхд төрлөө гэхэд шинэ хүүхдтэр баяр хөргөн гэж айлдууд очиж гин тэгээ халтар тарааж гин эсвэл хоороо нөгөө шашны янзрын арга хэмжээнүүд эсвэл янзрын бусад одоо шалтгаантай уулзалтууд нэмэгдэж байгаа учраас тэр уулзалтыг аль болох 10-аас дээш хүн цуглуулж болохгүй гэдэг тийм чиглэлийг өгч байна. Танилтыг сайжруулах нэмэгдүүлэх тал дээр 7 хоног болгон аймаг орон нутгтай хурал хийж мэрэгжил арга зүйн зөвлөгөөг эрүүл эндийн яам халдвар төвчин судлын өнсийн төвөөс өгч байгаа. Тэгээд одоо фитнес, йогийн үйл ажиллагааг аль болох зохион байгуулахгүй, тий, караоке эднэргээд тэднийг зохион байгуулахгүй, урлаг спорт олон нийтийг хамарсан үйл ажиллагаа, тэмдэглэлт үйл ажиллагаа, баяр наадам зохион байгуулахгүй байх ийм зөвлөгөө өгч байгаа. Ер нь вакцины явц маань ер нь хэрэг байгаа болоо. Одоо бас яг сансан хэмжээнд гэдэг юм уу? Төлөвлөсөн хэмжээнд явж чадчих юм уу? Мэдээж хэрэг та бүхний төлөвлөсөн төлөвлөгөө бол иргэдийн бас оролцоотой нийлж ажлын билээ олох хэрэгтэй л да. Тий. Яг хоо ер нь бол вакцины үйл ажиллагаанд бол ард иргэд маш сайн хамрагдж байгаа. Хүн болгоо ер нь маска зүүж байгаа. Гараа сайн угааж байна. Гэх зэргээр ер нь сайн байна. Тэгээд одоо шил бид хэднийг 18-аас дээш насны 2 сая хүнээ гэх юм бол нийт хүмүүсийн ердөө 60% л байгаа байхгүй юу. Хүүхдүүд бол 1.1 сая орчим учраас нэлээд одоо гол хувийг эзэлдэг. Манай бас л тэгээд одоогийн байдлаар 90.6 нэгдүгээр тунд хамрагдсан, хоёрдугаар тунд хамрагдсан байдал 73.8 бол улсын хэмжээнд байна. Тэгэхээр үүнээс харахад вакцинд одоо хамрагж байгаа байдал нь сайн байна. Та бүхэндээ баярлалаа гэж хэлье. За бас зарим тохиолдолд одоо жишээ нь энэ дээр харагдаж байна л да, тийм. 1-р тундаа хамрагдсан ба 2-р тундаа хамрагдлаа гэдэг. Тэгээ 1-р тундаа хамрагдсан ч гэсэн 2-р тундаа хугацаа нь болсон ч гэсэн төр хойшлуулж байгааг бас нэг ганц нэг иргэд байгаа бох. Эдгээр иргэдийн зүгээс ер нь яах хэвтэй болоо 1-р тундаа хамрагдаад сэтгэл санаа бол тавьшиж болохгүй гэдгийг та яг мэрэгчлийн хүний талаас зөвлөж өгөөч. Тийм. За дархлаа судлаач хүний хувьд хэлэхэд яг вакцины анхны тунг авсны дараа хүний дархлааны эдсүүд бол итгэвчэж эхэлдэг. За тэгээд яг өрөм сархлаа тогтохын тулд бидэнд юу хэрэгтэй вэ гэвэл вакцины 2 дахь тун бэжэж иммуноглобулин G гэдэг хамгаалалх эсрэг биеийн хэмжээ нэмэгддэг. Тэр нь анхны одоо вакцинтайгаа вакцины анхны тунтай харьцуулах 2 тун горшны дээр илүү ихтэй нэмэгддэг. Дээр нь нэмэгдээд санамжийн эсүүд гэж үздэг. Тэгэхээр вирусын халдрын үед ялангуяа Т эсүүд, CD4, CD8 гэд хамгаалалт эсүүд хүний биед байдаг. Тэр эсүүдийн тоо нэмэгдэж ирэхэд вакцины 2 дахь тун чухал байдаг. Тийм учраас та бүхний ковидын вакцинд өөрсдөө итгэвчтэй хамрагдараа, мөн товлын вакцинд гэсэндээ хүүхдүүдэд итгэвчтэй хамруулаарэ гэж ингэж хэлмээр байна. Яагаад гэвэл товлын вакцины нөгөө
хоёр дахь гурав дахь тон болохоор тахлааны урлыг нэмэгдүүлснээр санамжийн эсүүд үүсээд тэг бие махтыг хамгаалах чадрыг нэмэгдүүлдэг. А хэрвээ анхны тунгаа хийлгчээд хоёр тунгаа хийлэхгүй байгаад байх юм бол нөгөө санамжийн эсүүд нь өндөр хөвтэйгээр үүсч чадахгүй. Итгэдэг тахлааны урлыг нөгөө өрнүүлж хамгаалах оролно. Тим сайн болж чаддаггүй. Тим онцлогтой байдаг. Вакцины хийлгээд сөрөг урвал бас гарч байгаа тохиолдууд ер нь яаж байгаа. Энэ дээр ер нь ямар харамжууд зохион байгуулж байгаа бол ерөнхийдөө нийтлэг сөрөг урвалаас гадна бас ийм эрсдэлтэй сөрөг урвал ер нь байгаа юу? Яг нь ер нь тийм оруулууд бол гардаг. Ерөнхийд нь хувааж үзэх юм бол ерөнхий оруул нийтлэг оруул гэдэг. Тэгээд одоо шил энэ хөдөө орон нутагт вакцины одоо аймагуд хамрагдсан байдлыг харуулж байна л да. Энэ бүдэг ногоон өнгө нь болохоор 1-р тунд хамрагдсан хүний тоо, тод ногоон өнгө нь болохоор 2-р тунд хамрагдсан хүний тоо, бүр илүү тод ногооноор болохоор нөгөө хамралтын хувь сайн байгаа аймагуудыг харуулсан байна. За. Тийм. Дорногов гоор болоод ер нь хамгийн өндөр байгаа юм тийм. Эхэлсэн, эрт эхэлсэн. А сүүлд хөдөө орон нутагт 5 сарын 7-наас сахгуулаад эхэлсэн гэхэд аймагуудын хамралтын түвшин бол маш сайн байгаа. За зарим аймагууд нарай хувийн дааг байгаа нь харагдж байна. Энэ юунаас хамарч ийнэ гэвэл нөгөө бас хөдөө орон нутагт дотроор явж байгаа хүмүүсүүд эсвэл одоо жишээл өмнө говь руу шилжилт хөдөлгөөнөөр очисон ч байдığım үү те гихцэргээр тэрнээс хамарч явна удаага. Тэгэхээр энд байгаа хүмүүсүүд дотроос ингээд 1-р тунгаа хийлгчээд 2-р тунгаа хийлгэхээсээ айсан ч юм уу эсвэл нөгөө нэг вакцины дараа хариу урлаас айсан хүмүүсүүд хөдөө орон нутагт байж болцгоо учраас нэгдсэн эмнэлэг бүсийн эмчилгээний төвдэр вакцины цэг гаргасан вакцин жуултыг. Тэгэд тэнд хөдөө орон нутагт байгаа хүмүүсүүд тэр цэг дээр очиод тэгээд эмчийн одоо хяналтандар вакцина хийлгэж болно. А нийслэлт болохоор тэр одоо вакцины дараах урал хүндрэлээс айж байгаа хүмүүсүүд байх юм бол 1-р эмнэлэг, 2-р эмнэлэг, 3-р эмнэлэг дээр очиад хамруулж болно. Тэгээд тэнд хамрагдсан хүмүүсүүдийг эргээд судлаад үзэхэд вакцины цэгээс буцаагдаад тэгээд 1-2 3-р эмнэлэгт вакцина хийлгэсэн хүмүүсүүдийг харахад ямар нэг анафлаксийн шок юм уу? Тим хүн төлөр урал нэг ч илрээгүй байна. Тийм учраас энэ нөгөө нэг одоо ерөнхий урал байгаа шүү дээ. Вакцины хийлгэсний дараах бие солирох, ядрах, халуурах тэр бол ихэнх хүмүүст илэрнэ. А 2-3 хоногт бол дайчуу хэвийн байдалд орно. А хэрвээ одоо даралт унах ч юм уу эсвэл таталт өг тим шинж илэрх юм бол эхлэн ихний 20-30 минутанд илэрдэг. Тэр тохиолдолд эмнэлэг дээр хийж байгаа учраас яалтаа арга хэмжээг авсан. Ямар нэгэн байдлаар тэр нөгөө вакцины тэр анафлаксийн урал ч юм уу тэрнээс олж тийм амь насанд аюултай байдал илрээгүй. А тэгтээ вакцины дараа хурал хөндөр илэрсэн хүмүүсүүдэд бас эмчилгээ үйлчлэгийг бол хийж байгаа. За вакцины бүрэн тунгаа аваад халдвар авч байгаа тохиолдол байна гэдэг байгаа. Гэтэл чин цаана аваагүй тохиолдлууд ер нь хэр байгаа юм болоо. Бид хэд нэг авч байгаа гэдэг тоог нь яриад байдаг. Гэтэл чин ахгүйгээр хамгаалагдаж байгаа тийм тохиолдлууд бол бас байгаа байх гэж зүгээр хувийн хувьд бодоод байна. Энд дээр ер нь ямар хөө байна? Тийм одоо түрүүн бид хэд харсан те нөгөө вакцины хийлгчээд 1-р тунгаа авсан, 2-р тунгаа авсан гэд хүмүүсүүд үзээ. Тэгээд 2-р тунгаа аваад 14 хонсон хүмүүсүүд халдвар авах юм л бид нар яг за халдвар авсан байна гэж ингэж үзье те. Тгийж бодох юм бол ер нь нэг 0.5 вакцины бүрэн тунгаа хийлгээд халдвар авсан хүн 0.5% гэдэг чинь үлдсэн 99.5%-наас сайн хамгаалагдаж байна гэсэн тийм одоо юу бас байж байна. Статистик байж байна. А тэгэхээр эндээс харах юм бол одоо нөгөө вакцины хамрагдж байгаа хүмүүсүүд илүү одоо хамгаалах чадвар нь сайжирч байна. А тэгтээ энэ болохоор тохон хүний одоо тахлааны хариу урлын онцлог гэж байдаг л да. Зарим хүнд бол магадгүй 14 хоног дээрээ хамгаалах урвал нь үсгүй одоо 21 эсвэл 30 хоног те 40 хоногийн дараа бас үсэх тийм одоо байдал бас хүмүүс ялгаатай байдаг. Тухайн хүний биеийн онцлог насны онцлогоос. За насны байдлаар ингээд тархлааж бол хамрагдж байгаа байдлуудыг хэдүүлээ эндээс харъя те. Тхиим бол энэ дээр ер нь вакцины хамралт сайн байна. За ялангуяа 50-аас дээш насанд тийм ээ 45-аас одоо энэ 74 нас вакцины хамралт сайн байна. Ер нь ингээд 90-аас дээшээ явчиж байна. За зарим вакцины энэ хамралтын байдлыг насны байдлаар үзэхээр 80 идэв хөвтэй байж гин энэ магадгүй нөгөө тухайн хүмүүсийн шилжилт хөдөлгөөн өдөртэй холбоотой байсан гэж болно. Тэгтэл ер нь эргээд вакцинд ахсан хамрагдчих байгаа. За одоо нөгөө Pfizer вакциныг бас хийж байна. За Pfizer вакцинд бас хүмүүсүүд хамрагч өмнө вакцинд хамрагч чадаагүй ямар нэгэн шалтгаан хамрагдаагүй хүмүүсүүд бас хамрагч байгаа. Тэр хүмүүсүүд дээр нэмээд бас одоо биеийн байдлыг нь үнэлэх эмч нарын баг ажиллаж байгаа.
Хоёр вакцин дээр бол архаг сөр өвчтөд хүндэтгэх шалтгаантай хүмүүсийг голлож тарьж байгаа юм. Тийм, архаг сөр өвчтөд хүндэтгэх шалтгаантай хүмүүсийг хамруулж байна. Аа тэгээд яг одоо ингээд вакцинд хамрагдаагүй нэг хүмүүсийг судлаад үзэхээр нэг 195 мянган орчим байна. Тэгээд тэр хүмүүсүүд бас вакцины цэгдэр очиод вакцина хийлэх нь бас чиглэлтэй байгаа. За баярлалаа танд. За баярлалаа. За тэгээд та бүхэндээ нөгөө вакцинд итгэдэг хамрагч та бүхэндээ баярлалаа. Мөн одоо эрүүл эндийн яам улсын онцгой комиссийн зүгээс өгч байгаа одоо чиглэлийн дагуу аль болох цахимаар ажиллаж байгаа та бүхэнд их баярлалаа. Тэгээд та бүхэн аль болох олон хүн цугласан газар очихгүй. Гараа сайн угааж, маска сайн зүүгээд тэгээд найр наадам болохгүй аль болох цохион байгуулахгүй очихгүй. Ой тэмдэглэлт арга хэмжээг дараа жил хойшлуулахыг хүсье. Баярлалаа. За тэгэхээр халдвар хамгааллын дэглэмээ та бүхэн маань баримтлаж байгаа гэдэг тэтгэлтэй байна. Тийм учраас халдвар хамгааллын дэглэмээ баримтлдаг иргэн танд дахин баярлалаа гэдгийг хэлье. За халдварын тохиолдол мянга гарсан энэ өдрүүдэд бол бид хариуцлагатай байж өөрөө халдвар авахаас өрсөн сэргийлэх ёстой. Хэрвээ та өөрөө халдвар авахаас өрсөн сэргийлж чадах юм бол таны хайртай иргэн тойрны чинь 3-4 хүн халдвар авахгүй эрсдээс хамгаалагдах ийм боломж байгаа юм а. За нөгөө талаас вакцинжуулалтын үр нөлөөгөөр бас энэ вакцинжуулаагүй хэсэг рүүгээ халдвар давхах эрсдэл байна гэдгийг бол мэрэгжлийн хүмүүс зөвлөж анхааруулж эхэллээ. Тийм учраас өсвөр насны хүүхдүүддээ тавих хараа хяналтаа эцэг эхчүүд маш сайн анхаарах хэрэгтэй байна. Ялангуяа өсвөр насны хүүхдүүд маань энэ халдварыг тээгч болж за эсвэл дарахах ийм эрсдэл байгаа учраас энэ дээр тавих хяналтаа хамаагүй чангаруулах шаардлага байгаа маа. Таны хүүхэд гадуур явахдаа халдвар хамгааллын дэглэмээ баримталж байна уу? Эсвэл найз нөхдөдөө шаардлагагүй уулзалтыг хийж байна уу? Энэ бүхэн дээр хамтдаа хичээж хамтдаа хариуцлагатай байх шаардлага байгаа юм. Нөгөө талаасаа гадаа гудамж талбайд хүүхдэд тоглуулахдаа халдвар хамгааллын дэглэм та баримталж байна уу? Эсвэл зөвхөн хүүхдэд задгаа хайчж байна уу? Эргээд хүүхэд чинь өөр нэг хүүхдээс халдвар аваад танаа гэрт ороод ирж байгаа юм биш үсттэй гэдэг ийм болгоомжлыг бас хамтдаа тээх ийм шаардлага зайлшгүй бидний өмнө толгойч байна. За вакцинжуулалтын нөлөөгөр бол 6 сарын 15 гэхэд бол халдвар буурах юм чиг хандлага байгаа талаар эрдэмтэн судлаачид маань яа зөвлөж байгаа. Тийм учраас хамтдаа хичээцгээе. Хамтдаа вакцинжуулалтандаа илүү идэвхтэй хамрагдъя. Өнөөдрийн мэдээлэлд анхаарлаа хандуулсан танд баярлалаа. Ирүүлэн сайн сайхан бүхнийг хүсье.